Засаамэтхан уу та хүндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр улаан лоолж буюу помидорын хөлөмжнөөс та хүндээ энэ бичлэгийг хүргэж байна. За өнөөдөр улаан лоолыг хэрхэн хурдан улаалгах талаар та хүндээ ярьж өгнө. За өнөөдөр та хүнд хэрэг болох зүйлсийг харуулъя. За хайч хэрэг болно. За гялгар уут хэрэг болно. За ингээд богнохон уяа хэрэг болноо. За помидор улаахад нийлбэр дулааны химжээ 800-аас 1000 орчим хэм байх ёстой. За нийлбэр дулааныг та хүндээ тайлбарлая. За өнөөдөр температур 20 градустай. За маргааш 25 градустай байлаа гэж бодоход, за нийлбэр дулаан маань 25 болно. Ингээд цааш нэмэгцээр хагаад энэ температур 800-аас 1000 хэм болоход бол помидор улаадаг байгаа. За тэгээд тодорхой жишээ авч яривал, за өдрийн дундаж температур 20 градус байлаа гэж бодоход, 40 хоног одоо 20 градус үргэлжлэлээ гэж бодоход 40-ыг одоо 20-оор үргэлжүүлээд ингээд 800 хэм болсны дараа помидор улааж эхэлдэг байна. За өнөөдрийн 3 эзүүсээ ашиглан помидоро хэрхэн хурдан улаалгах аргаа өгзүүлье. За хайчаараа гялгар уутныхаа доод хоёр одоо булан бол хайчлаад өгчин. Бага зэрэг юм маягтай. За ингэсний дараа улаан лоолныхаа багцанд энэ гэлгэр уутаа углана. За ингээд бүтүү сайхан ингэж орхоор бүгдийг нь ингээд углаад өгнө. Аа нэг хон дээр нь унцлаа. За яах. Тэгээд ингэж боож өгснийхаа дараа энэ уяагаараа ингээд амын боож өгнөө. За ингэсээ нөгөө нийлбэр дулаа маань хурдан хөрмлөгдөх учраас помидор одоо хурдан улаах боломжтой болж байгаа маа. За энэ аргыг та бүхэн бас тушаад үзээрэй. За энэ унцын дараа нь авчий. За ийм арга байдаг. За энэ үед анхаарах нэгэн зүйл байдаг. За гялгар уут помидоронд аль болох хөрөлцөхгүй байхаар гялгар уутаа угалж өгөөрэй. За энэ хүү өнөөдөр та бүхэнд улаан лоолыг хэрхэн хурдан улаалгах аргыг танилцууллаа. За дараагийн бичлэгүүдийг цаг тухайд нь хүлээн авч үзэх бол лайк дарж subscribe хийгээрэй. Тэгээд дараагийн бичлэгээр уулзтлаа. Баяртай.